Ευθυνίε σε Шигтэй
Ямар ч гэсэн 715 чихэн бидний үйл ажиллагаа болно. Чингисийн төрийн мандал номын хэрэг ба цаг үеийн гэж өгөхгүй. Зам үлэр манчрыг хэлдэг. Тийм үү? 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 За ингээд 715 дээр олсон шүү. Наа мэдээ заавал. Аа сайн байна уу? Бүгдээрээ баярын өндөр яа энэ мондөр том үү гэдэг уран гатан ирээ тэмцэнэ. Гүр тэнхэн ёсоор ингээд галаа мандагаад муу үйл бүхний муу үйл бүхнийг одоо ингээд цаашны хөөгөө цай уушгүй юм бас гээд дэвчэн дэвчгээр байх гэсэн. Дэвчээгээд ингээд бүр хөгжөөж юм. Үлээгээд Яг тэгдэг. Дүүр Монгол улс болохоор яг энэ бүр яг суур. Тийм загсаар байгаа. Хань. Тэгээ бас ингэж тэгээ дандаа хүлмэх. Аа яг хайр төгс ингэ гэдэг. За энэ долгоонд бас бол тэгээ одоо ян дүр мөхөд бодлоо. Тэнд ямар мөхөд. Бодлоо зөвлөөр цаг ингэ.
ингээд тэр жоохон Одоо ингээд үчийн бүрээ боллоо. Монголчууд бид нар чинь өдрийнхөө ингээд ажлыг амжуулчаад орой үчийн цагаар ахмад бордоодаас сах үлгэр домгоо яриад одооны бид нар чинь интернет, фейсбук ухдаг байсан бол өвдөөсөөс үлгэр домог сонсож үчийг өнгөрөөгөөд хүсэл мөрөөд тэр сонсон үлгэр домогтой хөглөгдөж одоо зүуд найрандаа хүртэл одоо баатар болдог ч юм уу тийм гоё хүүхэд насыг ч юм өнгөрөөдөг байлаа шүү дээ бид нар нэгэнт ингээд чингсийн монголыг мандуулах гэж байгаа бол бид нар монгол ахуй гараас сэргэх гээд байгаа шүү дээ оюун санааны сэргэлтээ хийж монгол ахуйгаа сэргэж хийж тийм ээ монгол өв соёлоо бид нар залгамж одоо та бүхнээсээ залгамжилж авахгүй чинь энэ бүгдийг одоо энэ сайхан наадмын одоо баярын хормоо одоо хоймор дээрээс тийм ээ Энэ сах Монгол яс цааш дэлгэрүүлж байгаа энэ насан тогтоохоо төрөөгээ таныг бас дэмжиж байгаа сайхан залуу үе байна тийм ээ. Тийм. Тийм учраас ингээд бид нэр бүр 7 ээжүүдийн төлөөлөл зорж ирээд ингээд баяр наадмаа тантай хамт ингэж Монгол ахугаа ингэ сэргээж яах чинь маш их баярлаад тийм ингэж зорж ирлээ. Ингээд залуучууд бидэнд өлгөр домгоноосоо сууч хөөрч өгөөч ээ гэж хүсэж байна. Зүгээр юу вэ? Баяр таах нь баярлалаа. Тэгээ их түүхтэй яг энэ монгол гэр бол яг би өөрөө сэтгэл зүрхээр энэ зүгээр ажиллах гэж ирээд одоо өөрөө амьддаг газар өөр хүүхд мэн одоо бусдаа да тэгээ өөрөө би зорж ирээд энд ажилласан. Гэхдээ би монгол ахуй соёлдо яг өөрөө хүсэл зоригоороо энэ ийм юм дор одоо бид нар өөрсөлдөх нь гэж яриад байвал ихэн байга. Тэгээ яг би зүгээр их юм мэддэгтэй биш. Би ямар нэг эрдэмтэн биш. А гэхдээ миний зүрх сэтгэлд бол ганцхан монгол сайхан ахуй соёл маань энэ монгол оюун ухаан маань энэ дэлхийг эзэссэн учир шалтгаан нь бол их эгэлж юмд байсан байх их энгийн юмд байсан байх энэ сайхан амьдарч байсан орон гэр ордөргөнөөс эхлээд үстэй энэ бүр ертөнцийн хэлдүүр дүрстэй бүх юм нь одоо ингээд багтсан одоо юугаар ярих юм бол үстэй одоо юуны барилга архитектур инженерийн юугаар дооцрох бол ямар зург төслөгөө зөвхөн чэйзэнд сэтгэл оюунд дээрэс нь ингэж гадсан ийм газар байдгүй дээрэс нь бол оюун санааны хувьд бол бусад оронд байдгүй гайхсантай юм бол сэтгэл оюунд нь зүрх сэтгэлд нь бүх юм багтж яадаг энэ орон дэлхийн багтж яадаг өөрийн гисг багтж яадаг өөрийн эцэг газар нутгаа ингээд хамаагүй хангалж өндөж чаддаггүй тэгээд тэрийг яг заримдаа шашны зурмаараа яг тэрэн дэхтэй үнэ л байсан шүү дээ одоо бүр философийн хэлчих юм өдөө яг ингэж байгаа амтай бүхэн сүнстэй амгүй бүхэн эзэнтэй гэж энэ ямар ч энэ ертөнцийн дээр байгаа шашин энэ ямар ч философич нэрээр энийг үгүйсгэж чадахгүй 3 үгэн дотор багцсан. Энэ бол яг тулгуур философ юм байхгүй. Тэгээд ийм орон гэж байдгүй. Дээрээс нь нэг бас ховрох юм нь бол өстэй юугаа төрийн сүлдийг дээр тэнгэр урханд мөнхлөө одоо юм мөнх тэнгэр гэдэг ер нь устддаг үгүй болдгоо ямар сэтгэл ухаанаар ингээд одоо тэрийг өгүүлдэг нотолцсон хүн өөрөө тэрний сэтгэлийн тасархаа одоо зөвхөн оюун байхгүй тэрийг л одоо сэтгэл ухаанаас одоо илүү мэдтэл байсан л бүр маш их олон бүр од ирэхсийг судалж байсан гэж байгаа шүү дээ бүр одоо ирэхсийг судалж тэгэр тэгээд төрөөс үүдэлсэн тийм газар бол одоо Монгол төрөд байхгүй ягаад гэвэл тэгтэл сэтгэл зүрхэндээ тэр төр ягаад яасан юм бэ төр гэдэг бол бидний одоо сэтгэл оюуны үнэт зүйл нэх одоо бидний игэл яг юугаараа ярих юм бол үнэт зүйлийнхаа ингээд хамтаараа ингээд бодсон сэтгэл оюуныхаа итгэл үнслэгийг байж тээ одоо хаач байс өөр орж байгаа төрт бид төр одоо үлгэр туйсаа ярил л да үлгэр туйс нь болохоор бол тэр оюун санааг нь хөвж үүдэх сүнс оюуны ингээд гой орой үдэс болохоор монголчууд бол нэг бол туйлаа хайлаад нэг бол үлгэрээ яриад тэгээд хүүхдүүд нь унтаж амрангууд тэгэхэд зүүд нойронд нь тэр л үлгэрээр чинь бүх одоо ертөнцийн явдал бол дээд ертөнцийнхээ бүр оюун сүнстэйгээ тэгэл нөгөө баатрууд тэр бүх оюун санааг ингээд шууд бэлдээд унтуулсан учраас тэрийг ингээд зүүдлээд ариусаа тонцсон хүмүүсд үстэй тэгж гурцаж хүмүүссэн хүмүүсд үстэй дэлхийд одоо юмыг өөрчлөх чадвартай тийм оюунлог хүмүүсд одоо төрсөн тэгэл монголчууд бол яасан юм бэ дийл барагдсгүй тийм юутай байсан байна тэсний юм түүх нь устгсан ч гэсэн тэр яаж хэзээ ч мөхөд эргэж ирэхэд бэлдэн нэг юунд нь цусгэнд нь үлдсэн байгаа. Тэгээ одоо бид тэр цусгэнийхээ юуг бол их хамгаалдаг. Одоо тэр өтөөд нэг эмэгтэй настай эмэгтэй ирээд долоосон гэж хэлсэн шүү дээ. Яг одоо Монгол хүний цус ээдэх усгүй гэж байгаа. Тэгэхээр нөгөө элдв цус руугаа юм шахуулах яаггүй. Угаасаа тийм тэрхүүгээр дарахлаа хүчтэй дарахлаа тэ. Бүр хүүхдүүд нь залуучууд нь тийм чадвартай
юма. Тийм учраас юу Монгол бүх юм дотор бүх юм аргалах, хамгаалах ухаан, амьдрах бүх ухаан, бүх өвөгдлөн тэр эдийн засаг нь одоо мал ажихуй, 70 сая малынхан тэр ашигсан бүх юм ингээд яа чадах юм бол ерөөсө гаднаас юу завхгүй яг чадвартай их хүнд хэцүү үед ирэхэд нэг захлан ядэс тэр үед ямар ч оронгоо хилээ хагаад яхад Монгол л ганц амьд үлдэх. Гэтэл тэрийг итгэдэг, тэрийг бэлтгэлээ хийж явах хэвээр тийм арт юм шүү гэдгээ одоо бид нар ойлгож байна гэх хэвээр бидний одоо үр хөөхдөө жоохон ацэн нэр маань ер нь бол бэлэн төрчөнд угаасаа дэлхий даяараа тийм онцгой хөөхдөө төрчөн шүү дээ. Одоо энийг тэгэхээр тэрэндээ бид нар үлдээх нь газар нутаг их орноо үлдээх л бидний үүрэгтэй. Тийм учраас бид нар эннийхээ төлөө их зориг сэтгэлээ ясан. Игэл зүйл одоо энэ гал голомт яадгийн цайны өргөл гэхэд одоо цайгаа ингээд чангахад гэр орноо засах чадвартай эмэгтэй хүн. А ер нөхөр юу нь болохоор бол орон гэрийнхээ тэр сүр бичиг бол бадраагаа сууж явах чадвартай ийм юунд байсан. Бүр юуны манжин хааны тагнуул хүржээд ерөөсөө яаж чадахгүйгээр ийм мундаг юутай юм байна. Монголчууд игээ тэрийг тэгээд яахын тулд тагнуулын аргаар ерөнхийд нь эмэгтэй хүний хүртэл одоо доор уулгаж одоо юуг нь хаалхад янз бүрийн одоо гал голомтын хүрд өөрчилж ийсэн. Тэгээд тэр нь хариуг нь засж ийсэн. Маш олон түүхийг баримтууд байдаг. Тэр үед бол ингээд гараад байхад янз бүрийн хувилгаатууд байсан гэж байгаа. Шоронд хүртэл хийчихээд шууд ингээд шорон дотор ингээд битүү цайстай дотор ороход шууд гараад явцдаг байсан гэж байгаа. Тэрийг өөр бодтоор хамт байсан юм аа гэсэн. За гар цай хоолнд ичээд тэр энэ Баян хонгор аймгийн хин бүлийн нэг хувилгаа шууд орж ирчээд ингээд сууж байгаа. За гар нэг хоолнд ичээд тэгээд зүгээр тэр бол юугаар ноцтсон зүйл шүү дээ. Юуны тусгай одоо тэр ухаанаар бол ингээд хүн өөрийгөө хувилаад гараад очих чадвар байх. Тийм чадвар бол байсан шүү дээ. Байсан гэдэг хүн ам юугаар ярьж байсан л даа. Тэгээд тэр бөөнрийг бол ингээд олон бөөнрийг ингээд ич хийдийн үзгээд нөгөө юуны хусгалт нар бол шатаасан байгаа юм мод үзсэн. Тэгэхэд ганцхан нэг өгөн бөө бол ингээд тэр маш олныг шатаагаад захлан цагтсан стресс сууж байсан гэж байна. Тэгэхээр ер нь хүн нэг зорилгын төлөө тэрийг хэрэгжүүлээд янз бүрийн юмтай хойц мөнгөтэй хойц утахгүй өөрийгөө тэр юмдаа зориулсан өгдөл ямар байдгийг хүн үндэн заяасан юм байгаа шүү. Тэгээд тэрэндээ ингээд чин үнэт байх юм бол угаасаа тэр байдаг. Одоо юу ч мэддэг. Угаасаа тэр чин тухайн чи эзөө тарих гэж байж байгаа шүү. Тэр чин тусгай судалдаг хүмүүс байж байгаа. Тэгээ яг өөрийнхөө л боломжоор мэдээл ингээд л яаж байгаа. Тэгэхээр тэр бүгдийг бас өгөөсгөх болохгүй. Ах юм байж байгаа. Тэрийг танин мэдж чадаагүй гэж. Хүний мөн чанарыг танин мэдж чадаагүй гэж. Сүн соён гэдэг танин мэдж чадаагүй гэж. Хар муухраар одоо өгөөсгөх гэж. Нэг бол бохон зүйтэй байхгүй гэдэг. Би одоо юу сөчөлт ямар сөтлөггүй гэж яддаг бол өөрөөс ямар толгойгүй. Ямар ч одоо оюун сэтгэхгүй. Яг хүний мөн чанарыг мэдэхгүй гэсэн бол. А гит тэрийг одоо бүр кейсүр юуруу оруулаа. Тэгээд тэрийг гит буруугаар ашиглах гэж яддаг юм уу? Тэр зарим нууцтай байдаг байх гэж үзээ. Би бол тэрийг худлаа яриад их өөрөө тийм. Тэгээд тэрийг бол би зарим юм итгэдэг юм мэдрэгдэг шүү дээ. Хүм ихэнх хүмүүс чинь бол одоо ингээд зөв сонгоор нэг нөгөө эмгтэй хүм бол ир хүнээсээ онцгой юугаараа мэдрэх чадaltaй тийм угаасаа заягдсан. А ир хүний үед бол бас зөмбөлгүүд байж дандаа нөгөө гадаа дотоод гэр орныгоо хамгаалах чадaltaй учраас тэр юугаа ир чанараа гаргаж явахгүй болохгүй шүү дээ. Тий. Тэгвэл ямар ч хүнд нөгөө ир имийнх нь нөгөө хүн дотоод юу онцлж байгаа нь онцлогууд нь бас байдаг л аахгүй. Тэгэл яриад байвал их юм байгаа да. Ерөнхий сэдэв бол бас олсэрч байгаа шүү. Ягаад гэвэл би яг Монгол хүний тэр чадвар агу юу гэдэг л байгаа. Тэгээ. Нэрний чинь утгал энэ шүү дээ. Номын хөрөм. Тааш одоо номын хөрөм хийж шүү дээ. Тэгэхээр би бол амгийн ингээд урьдчаад хэсэд би тийм эрдэнэнд номтон бол зүгээр жигэл яг эгэл хүн гэхдээ яг өөртөө байгаа мэдж байгаа юм аа яаж вэ? Монгол хүн хэл ийм л агуулж байгаа шүү дээ. Тэгээд инээс илүү одоо бүр номын мэдрэгээ судалцсан. Тэгээд одоо янз бүрийн хүмүүсүүд байгаа шүү дээ. Тэгэхдээ хөөх юм Монгол орноо аврахын тулд бид нар бол энэ хууль цааз энэ худлаа юмнуудыг бол одоо үннээр нэг гаргаж хэлхэл байха. Тэрэн дээр яг одоо зэрэг яриад явах юм байгаа шүү дээ. Энийг засаж хэлж чадах юм бол Монгол хүнд маш их өгдөл чадвар байгаа. Монгол улс бол бүр уул урхаага ухахгүйгээр байдгаа энэ одоо энэ олон малынхаа ашиг сэнгээс гадна байна шүү дээ. Авиас оюуна. Яг энэ Монгол хүн дараа
төгс хэрэглэх юм бол бод нэг хүн чи бол дэлгэд гаргаж байгаа юм зөндөө байгаа. Бүр бүр маш их энэ шинжлэх ухааны талаар бол бүр гадаад оронд бүр яатсан монгол төв зөндөө байгаа. Тэгэхээр энийг л бол монголынхаа төлөө бүгдээр тэр монголоо гэд бүр монгол төрөө гүйцсэн монголоо гэд ойлаад сууж байгаа. Үүтм монголын төлөө зүтсэн зүүн савангаар ингэж яаж байгаа усуд тедэртэйгээ бид холбогдох хэрэгтэй байхгүй. Тэгэхээр ганцхан энэ дотор бол монгол гэж яриад байхгүй. Монгол дэлгэд тарцсан байна. Энэ шагаас тарцсан байна. Тэгээд тэр таван монголч нь өнөөдөр хэдийгээр зарим нь хэл усаа мартсан ч гэсэн биднийг хамгаалаад дотор зүрхэндээ бол монгол хэлээр мартсан ч гэсэн зүйлгэцэн байж байгаа. Тэгтэл тэднэрт нэг жоохон энэ монголынхаа юу ингээд гүсэн мөрөөдсөн юмнууд ингээд хүргэж өгөөд ингээд ягаад тэгээд холбогдоо тэрийн сэргийг талаар ингээд юм ингээд явуулах юм бол байж тээ. Тэгэл ерөөсөө бид нар бол маш хурднаа сэргэн мандах хэвээр хүндэл ингээд найдаад хүнээр одоо ягаад нөгөөсгээл хүнээс одоо ингээд юм ихээ алдаад хуйлаа алдаад тэгэл ингээд ирэхээр чинь бойсон боол болчихж байгаа. Тэгэл ерөөсөө мөнгө сүтэл бүгдээр нэг ажил хийх бол болохгүй юу гэдэг нэг боол гэсэн тэр байхгүй. Ягаад гэвэл чадрын тэр дал даргаар мөхөөгөөд тэгээд тусгай юунууд ингээд хүний юудаа ажиллаад ирсэн тэгэхээр угаасаа тэр боол болж байгаа. Гүсэн гүсээгүй боол. Тэр эргэж авах чадвар нь бид энэ чаддаг юмнуудаа мэдээд доороос ингээд чаддаг болоод ирэхээр хэдий ч төр уусч нэг юу юм дээр хуур чадахгүй болсон. Хизээч их хурлын гэсэн мөнгө амлаж болохгүй, хизээ төрийн хүн мөнгө амлаж болохгүй, төрийн хүн бол хизээ солигдож болохгүй, нам гараад нам чин төрийг удирдахын тулд зүгээр кисэг бүлгэл юу байдаг болохоос нам гэдэг бол яг төр биш байхгүй. Тэг зүгээр нэг зохион байгуулалттай улсын их мэдлийн төлөө санаа нэгдсэн нэг кисэг бүлэг хүн болохоос ард түмнийг явах удирдахын тулд яасан болоод төр гэдэг бол нэгдсэн санаа нэг хамтаар эдрийг байгуулсан байгууламж аахгүй. Дээрээс нь монголчуудад усад орносоо болоод тэгээ сүлдээ тагтсан тал байгаалаа. Тэгээд нэг тийм баригдахгүй маш их хүчтэй юм уу. Тэгээд сүлдээд дэлхийг засална гэдэг бас. Одоо дай хийгээгүй ш, дайлаар морцсон гэж байгаа үстэ. Тэр юмыг зохицуулахын тулд засагласан. Тэгээд тэнд очиод хүн алай судад дэсэн гэдэг нь болоод ягаад түр болохгүй бүр олон юмнуудыг болохгүй юм дараа л зохицож одоо зохицуулсан болохоос тэгээд бүгдийг арга заслаар хийжсэн ш, номортоод бүр өөрийнх нь юмыг өгөөд өөрсдөө ард төмнийх нь соёо юуг нь байлгаад устдахгүй усаж усгаагаар айлга засгалж засгална гэдэг нь аахгүй. Сэтгэлийн нөрөө бол би энэ хаа. Одоо ингээд наадмыг маань ингээд нийтээрээ үзэх юм боломж ус хомс олчлаа. Тэр утгаар бид нэс Монгол бас авахгүй төлөө шагаагаараа ч гэсэн морь уралдуулъя гэж ингээд шагаагаа бэлдэж бас авчирч байгаа байхгүй юу. Гэх мэдчлэн ингээд Монгол ахын соёлоосоо одоо бид нэр суралцах хэрэгтэй мэдэх ёстой гэж та тэгчин тийм ээ. Мэдээгүй одоо мэдхийг хүсэж байгаа болно. За ингээд мэдүүлхийг бас ахмадууд маань ч гэсэн өөрсдийнхөө зүгээс хой нэмэр оруулаад та бас энэ шагаан талаар бас нэг жоохон ярьж өгөөч ээ гэж хүсэж байна. Энэ дөрвөн шагаа байна. Энэ шагааг авчихтаа юуны энэ бол яг зөв шагаа байна. Нэг хүний шагаа байна. Аха. Дөрвөн шагаа бол ингээд дөрвөн хоёр хоёроор ингэж байж ах хэвээр. Шагаа бол маш их чухал юм л да. Энэ дээр үед одоо нэг хатан баатар дамбын сүрэнд одоо дөрвөн шагаа нэг шуран байхт нь өгдөг штэ. Энэ чи хамгийн гол нь хот явхад ангад сангахт бол одоо өсөгдгөө шүс гаргадаг ундаа болгодог тийм зүйл байхгүй юу? А гадны хүмүүс болохоор оо яха яха нэг дөрвөн шагаал байна, дөрвөн ясал байна одоо юу гэдэг баггүй. Энэ чин амин чанар өндөртөө учраас хүний өсөгд сангахаас бас авардаг зүйл байхгүй юу? Тэгээд хол хязгааргүй цэргийн албанд явхад нь дөрвөн шагаа хөөдөө нөхч явуулдаг байсан шүү дээ. Тим төвхтэй байсан. Тэр бол бодтой зөв л дээ. А зэрэгт явсан ч одоо хөвхөлтэй 5 жилийн ч юм уу 3 жилийн ч юм уу зэрэгт явтан заавал шагаа өгч явуулдаг монгол хүмүүс хөвхөлтэй. Энэ бол их том ач авиш. А энийг бол хянгаач энийг монгол хүн бол монгол зэргийн хармаанд байгаа энийг бол хураан аргын гэсэн тийм асуудал бол байхгүй гэж боддгийн. А тэгэхдээ одоо тийм юм шагаа уу явж байгаа зэрэг байдаг ч юм уу байдгүй ч юм уу мэдэхгүй л дээ. А энэ бол ашаал бүгд та шагаа бол их олон төрлийн тоглоом болдгийг энэ чинь.
энгийн өрх болгонд байдаг. Тэдний худалдаж явна гэж байхгүй. Энийг сайхан энэ шагаа бол харин нэг сайхан цэвэрлсэн шагаа байна. Шагаагаа нэг цэвэрхэн их ой байлгаж явах хэрэгтэй. Энэ ч олон төрөл байдаг шүү. Мөр уралдуулахаас эхлээд мэлхий өрхөөс эхлээл тэгэл няслах дээшээ явах үлээ нэг шагаа шүүрэх гэл ингээл уралдуулах уралдуулах гэдэг олон төрөл байдаг шүү. Энэ ч бол маш их олон төрөл байгаа. Монголын аху өгөөд одоо тоолно гэж л байхгүй. Одоо тэднийг тоолоо бичих юм бол их болно. А зөвхөн хамгийн доод хэмжээнд 4500 төрлийн үйлдвэрлэл үйлчилгээ хийнэ гэж нүүдэлчин малчин хөх монголчуудын төрийн онд алтан дээд юмны аялгаунд тэмдэглэсэн байдаг. Тэгтээ зэрэг бид нар бол одоо тэрнээс олон байгаа. Доод хэмжээнд цөөндөө 4500 гэж байгаа шүү. Тэгэхээр бол маш их бол. Одоо малчин өрхийн хэд тийм ээ? Тий, нүүдэлчин малчин. Заавал одоо тэр юу нэ хотын суурин амьдралын хүн гэхгүй. Тэгээ суурин амьдралын хүмүүс ч малчнаас удам ухсаатай байхгүй юу? Тэг. Үндсэн гарал дэвсэлтэн малчин. Тийм л юм да. Зөв зөв. Тэгэхээр бид нар одоо ингээд Чингисийн төрийг мандуулах номын хорин гээд их том сонсогдож магадгүй л тийм. Гэхдээ бид нар нэгэнт ингээд эхэлсэн ажлаа 7 сарын 15-нд одоо цай сууныхаа дээжээр бүсгүүчүүд бид нар маань одоо тэнгэр хангаадаа авралыг одоо уулж тийм одоо бид нар ч одоо бүхэл талаас одоо авралыг ирж байна шүү дээ энэ аюулыг зогсоохын төлөө одоо бүхэн шишнтэй бүхэн шишнтэй хурц одоо хамтж байна тийм ээ бөөмөргөлтөө нь одоо тэр бөөмөргөлийн хонгод тэнгэртэй хурцлаад очив хэрэгс шашин шүтдэг бол тэр христийн хаан тэр тэнгэр аав эцэгтэй хурцл ингээ залбирч шашингүй нэг нь одоо одоо зоригоорол тийм ээ одоо тэнцэж шүү дээ үс үсэн зарлах гэдэг ч юм уу тийм ээ бустайгаа урайлаад их мэдчлэнгээ байж л ядчихин л даа. Тэгээд бид нэр бас яагаад энэ Чингис хааныг голлох болов гэхлээр өнөөдөр Чингис хаан маань одоо түүхэндээ дэлхийн бүх одоо шашны үзэл бодолтой хүмүүсийг хүлээн зөвшөөрч чадсанараа тэгснээрээ дэлхийн бүх олон улсыг нэгтгэж чадаад бүр дэлхийн тэшин бүр мянганы одоо бүр одоо шилдэг одоо сууд хүнээр ингэж дэлхийг хүртэл тодруулж шээ. Яа тэгэхээр хүн болгоны үзэл бодлыг хүлээн зөвшөөрөөд гэхдээ яах нь өөрийн гэсэн үзэл бодлоо яах нь одоо байр суурь адилгүйгээр бүр дэлхийг түүхнүүлээд монголоодыг бүр дэлхийг түүхнүүлсэн ийм одоо шилдэг мянганы хүн гэдэг маань маш ухаантай байсны шинж байгаа даа шүү. Тийм учраас бид нар энэ ухаанд сурц. Яа тэгэхээр бид нар ингээл эвлэлтгэл эвлэлтгэл ингээл баахан талцлууд одоо таны хэлгээр ингээл шашин машин те одоо улс төр нам ингээл гих мэдчлэгэл бидний хуваалцуулах маш их олон юм байгаад байна л да. Тийм учраас эцээд зөвсөл бид нар Чингис дээрэл төвлөрөх юм байна уу? Чингис хамаач гэсэн өөрө бусдыг яах нь уу? Ингээд атгсан ингээд шагаа шиг бүр ингээд эвлэлдүүлж чаддаг юм гайхамшигтай эрдэмтэй байж. Тийм учраас тэр эрдэмээс нь суралцчихвэл бид нар одоо яах нь вэ? Энэ одоо маргаантай байгаа асуудлаар шийдяал гэж ерөөсөө зүрх сэтгэлээс маань ундарч гарсан зүйл учраас ингээд маш зоригтойгоор л ингээд эхлүүлчлээд хүн болгон шоолхол ахал та. Гэхдээ яах вэ? Энэ Чингис хааны хасуу алдрыг судалсан олон мянган эрдэмтэд байгаа тийм ээ. Христийн шашин төрөл Чингис хааныг магтчихээ, лалынхан гэсэн Чингис хааныг магтчихээ, бурхны шин тунгууд гэсэн Чингис хааныг магтчихээ тийм ээ. Шашингүй хүмүүс ч гэсэн ерөөсөө Чингис ханаа шүтчихээ. Тийм учраас бидний ганц нэгтгэх одоо Монголын нэг цол болгох хүч бол ерөөсөө Чингис хаан юм байна л гэдэг дээр бид нэгэн дугаар хүлийн зөвшөөрнө. Тийм учраас бид нар Чингисийн хаан төрийг мандуулъя л гэж маш зоригтойгоор дуу хоолоо гаргаад одоо энэ асуудлыг одоо Монголд үсээд байгаа одоо дээрэс мөр вакцинаас л хүртэл талцуулчихж байгаа аахгүй ингээд нэг нь сайн гэл нэг нь муу гэл те энэ болгоныг л одоо нэг талд нь гаргах хүч болвол Чингис хааны одоо энэ төрийн суу алдрын хүчит байгаа гэсэн юм чин сэтгэлийн дуудлагаар зоригтой эхлүүллээ. Тийм учраас бидний бас зоригийг хүндэтгээрэй гэж бас танаас хүсье. Тий. За ингэж манай шүрээд манаас ингэж энэ ахмуудуудаас асуух зүйл байна уу? Одоо бид нар хэдүүлээ нийлээл гарцаа ярьж байгаа шүү дээ, тий. За шүрээ манад одоо бүр 4-4 хүүхдтэй бүр алдар их маш өндөр хариуцлагатай эмэгтэй сууж байгаа. Бид үнэхээр энэ Монгол гэж яриад хичнээн зүйлийг үгүй. Аа. Нэмэгдэхлээ сүүлийн 15-6 жил бол одоо бүр уушиг болчихсон шүү дээ. Үг ихтүүл үгдэг лээ тийм ээ. Одоо үнэхээр бид үеийн үеийнхээ
утга учрыг бодцог мөн чанарыг айлгаж тийм ээ. Үнэхээр одоо үйлдэх цаг ирчээд байна. Одоо бид үнэхээр өмнөөс цааш газар үгүй гэх шиг цаг байхгүй болсон. Монгол хүний тэр нэг Монголаа гэсэн тэр нэг чин сэтгэл ингээд дотроос ингээд огшоод идэх үед түүнийгээ ингээд чагнаад мэдрээд ингээд явахад монгол хүн болгон нэг амин тийм чухал мэдрэмж байдаг. Амин гол мэдрэмж байдаг. Тэр мэдрэмжээ та чагнаж мэдэрч чадах юм бол юм болгоно ээ. Мөн чанарыг тайлах тийм амин гол бэлэг оршиж байдаг. Та монгол хүн л бол энэ цагт ирээдүй хайцсан төлөө үе үеийн үр хайцсанхаа төлөө үе үеийн өвөг дээдсийнхаа мөн монгол хүн болгоо энэ дэлхий дээр байгаа амьтай амьгүй бүхнийг хариуцж хамгаалж тэнд асар их том үүрэг хариуцлага байгаа гэдгийг та ухамсарлаж ойлгож түүгээрээ та бахархаж энэ цагт та асар их эрчим хүч өөртөө харуулж цэвэрлэж өгнө. Тэгэж энэ одоогийн их орно. Энэ цагийн энэ нийгмийн тогтолцоогоо энэ наацхийн өөрийнхөө чадах чинээгээрээ өөрийнхөө харьцаж амдаж хариуцж чадах хэмжээгээрээ дэм дэмдээ бүгдөө одоо дэсэрцлэх цаг үнэхээр ирчээд байна. Сэтгэлийн хувьд, оюуны хувьд аль бүхнээрээ бид Монгол дээр нэгдэж уцгалж зангилж бид мөнхөд оршихуйн мөн чанар хаана байна? Монгол талаас уу? Би Монгол гэдэг үгийг бол би зөвхөн өөрийнхөө бодоход өөрийнхөө зөвхөн тайлхад мон гэж юм бай. Мөнх оршихуй нийцхүй буюу нэгтхүй. Тэр жам ёсыг голлохгүй л гэж байна. Монгол гэж үнэхээр агуулдаг. Гэтэл өнөөдөр бид ямар өчүү хүн болчиход байна. Тэр мон чанараа гээгээд, тэр мөн чанараа гээгээд. Мөн чанараа гээвэс юу вэ? Зүгээр мөнгөний боол болно. Тэгмэ. За хит толын нэрэд яг уу энэ сайхан буурлуудаас одоо. Юу цагаан битэнд өөрсдөө тоолсон болоод тэг уу юу юм өссөдөд өглөөлөх хэвээр заашгүй чухал гэр сайхан халуу байж байгаа зэрэг юм даа. Аа. Сүрэгийн хэлцээ бол зохол хэлжээ л да. Монгол хүнд бол дэлхийд байхгүй гайхамшигтай юм орон дэлхий заяагдсан. Монгол хүн дэлхийд байхгүй ховор тийм заяа одоо оюун ухаан бүгдл энэ ахуй заншилт нь. Тэрээсээ бид нар бол хэдэн үеэр одоо бас нийтэр ороодохгүй би ч гэсэн одоо эхлээд үйл төрж өссөн нарийн юм мэдгүй шээ бас. Тэгэхээр одоо ингэ суралцж байгаа. Тэгэхээр тэрийгэ иргэд сэрэхэд хамгийн их одоо бидэнд өөр хойцод одоо бидний хойц өөр хойцод бол сурж мэдэх хэрэгтэй. Сонол гэдэг юм бас болсон ба. Энийг л бидний өвд дээдс дахин дахин бас ер нь дэлхийд излэгдээс үүсч гисэн. Гэхдээ бүр одоогийнхаас арай юуны сонол гэдэг нь бас их мэдлийн тулан болж ирсэн шүү дээ. Тэр бол нэг бага хаадын үйлс юм даа. Тэгэхэд одоо бол мөнгөний төлөө газар нутгаа юугаа зөвхөсөн үү? Тэг хайр гэж юм байхгүй болсон. А гэтэл би миний төрж байгаа ач үрсүүд бол тэр 2000 оноос өрсөн дэлхийн шал өөр хөвгдөд өрсөн шүү дээ. Одоо бидний энийг яриулахар өгөөд бид нар л одоо тэр өстө тайрг айлынгаас очиж тариулаад байгаа болохоос эдгээр бол шүү дээ. Асар их хөвдөд хөвгдөд, асар их ухаантай, асар их мэдрэмжтэй энэ бид нар ингэ яриулахаргүй өөр хитаанд нялхтаад байгаа. Төрөөжсэн дөнгөж 20 хүрж байгаанууд нь одоо бидний энэ засаг хэрэг аваад өчих чадалтай байна. А ер нь эзэн Чингис хааны төрийн мандуулаар гэдэг бол юу яахгүй. Энэ бол зөв ягаад тэр мандуулах өгдөл нь бидэнд байгаа. Ягаад тэр эзэн хаан бол өөрөө ядуурын тэр
ганцхан юунд нь үнэнч байсан гэхэд зүрх сэтгэл нь ариун байсан. Хизээч мөн улс орноо мөнгөнд өгчий гэсэн Чингис хаан тийм бодол байгаагүй. Хизээч одоо би ховдоо нэг юм орд байгуулчих гэж бодоагүй. Тэгэхдээ засаглана гэж юм байсан. Засаглах төр өгөөд чинь ингээ заахт байдаггүй. Төр гэдэг нь болохоор яг энэ өөрийнхөө жаа би эрдэнэт юм биш үнэндээ хэлээд. Тэгээ социализм үед яг нэг тусгай юу яасан яг тэгээ нэг юуны авцаар байсан хүн хамгаалтын. Тийм тэгэхээс одоо өөр нэгт байхгүй. Тэгээд яг юугаас хэлээ өөрийнхөө. Гэхдээ яг эрдэнэттэй бол зөрчилдөг юм болов уу. Тийм үү өөрийнхөө үзэл бодол ярьчих. Ягаад гэхээр төр гэдэг чинь ийм хоёр амьд юм байна гэж одоо би яг нэг хагас дотоол юм үст. Тэгээд би худлаа тэгээд судлаа эрдэнэт юм. Төр гэдэг хоёр янзтай байна гэж би нэг одоо ингээд одоо бодолд орж ирсэн л та. Тэгээд төр гэдэг нь бол монголчууд яагаад төрийг сүтэлдэг гэсэн юм бэ гэхээр бүр чандын юмдаар ингээд одоо бэлэг оюун гэж байгаа. Тэрүүгээр одоо ингээд одоо бурхны эсрэг үүсч болохгүй шээ. Бэлэг чандад гарсан уусууд байхгүй. Бэлэг чандад гараад тэрийг судлаад хараад нөгөө оюун сүнсээр явна. Тэгээд бас юм. Тэгээд тэрийг бүр мэдрээд тэгээд одоо өндөр гэгийн ингээд ядгуур өндөр гэгийн эзэн аа одоо ядгуурын хүн шүү дээ. Алтан алтан. Тэгээд алтан соён ингээд дээр ингээд төрийнхөө тэр чинь бүр шийд зугаар үзэл хэлсэн шүү. Тэгээд тэр 80-тай байна гэж хэлсэн. Тэр бүр одоо тийм шийдтэй тийм бөөгийн отов хүн хэлсэн шүү. Ийг насаа минь чинь яриад үзэл. Би өөрөө харлаа бүр үгүй юм. Дээдс ингээд бүр алтан амттай байж. Тийм учраас тийм орон одоо байна одоо тийм одоо дэлхийс очоод төрөөс үлдэн гэж тэр төрөөс гүйцэд ойлгох байгаа дэлхий дээр. Та яг нөгөө зах зээлийн хууль гэдэг нь болохоор үлээс тэр хувийн сонирхол сонслын яг хуулийн дээр тохируулаад ингээд сунлаар нь ингээд байгаа тэгээд татвар наваад мэддик ийм тохиолдлууд байхгүй. Тэгэхэд Монгол яг ядхурын үндэр бид нар бас очиход бол бас юу шат дамжлыг явуулж очиж штэ. Тэгэхээр тэгэнд очихын тулд бол яг хэр бол юу юм. Тэр саяны хуулиудыг гарч дээрэс нь яг тэр бас яриад байгаа тэр юундар очих юм бол үнэхээр худалдаа хэрэг болчих юм уу юу нэр гэх юм. Тэгэхээр тэр лөө очихын тулд бол ерөөс яг энэ юунууд мэдчих хэвчтэй нэ ялангуяа юм шиг төрийн өмч гэдэг та нар бодож байгаа. Төрийн өмчийг гид би уулзаад байгуулга бүр байгуулцаа. Тэгээд тэр бунтангууд болцоод одоо төрийн дараалан ингээд үз. Энэ хинт хэрэгтэй. Тусга гадны тусгаар алуудууд тийм үүсүүдийг бийлдээ. Тэгээд тэр мөнгөнө. Тэгээд ядуу болгочихлоо. А тэр дээр үед бол тэгж яхаргүй нэг төр үдэрчээс уулзсан зингэн төр усаа яагаад тийм явж ирсэн учраас ийм очихтай. Тэгээд ийм байт бүр үйлгэр тойсыг үнсэж байгаа. Ягаад тэр ерөөсөө дандаа бүр болохгүй хараа унагдсан. Тэг чи нэг тойс дотор. Тэгээд байж байгаа. Тийм учраас энэ Чингис хаан ч нэг бүх шашны хүлийн төсөөлөл үүсгэсэн. Яг нь үзэл санааны юу байхгүй. Одоо хүний чинь шашин шүтгэсэн одоо энэ таван уурс янз. Тэгэхээр тэрийг яг базаа шүүгээ татгаад яг юм дараа байцдаг. Тэгээд энэ дээр нь ягаад тэгэхээр тэгэл дил бас уус амьдсан хуулинд нь тэрний юмд нь захирагчээ тэгээд шашин болов төрөөс тах шашин гэж байдаг байдаг уусаа үндсэн хуулинд зүйл зүгт хүндэх юм гэдэг. Тэгтэл өнөөдөр одоо та нарыг очоод тэр сасандар очоод яасан зүгстэй нэг нь очоод одоо багш минь одоо та нарыг гэж нөгөөд чинь шал өөр юм барьцаалагдсан байт. Тэгтэл нэг нь чи дандалчтай байна гэж үнэн. Тэг чи ягаад тэр юунд ягаад тэр бурхны сасанд болоод тийм хитэж хүний өмчийг байтхаа а өөрийнхөө юу бийг болоод өстэй энэ бие хүртэл би яац юм зэт юм шүү. Зайлцсан. Тийм үү зайлцсан. Бүр сэтгэл санаа нь юунд гарцсан. Зүгээр л одоо нэг юм аяг барьчаал тэгээд хүн хоол өгөөд иддэг мэлэхгүй гадарчлаа л гэж яд. Тэгээд ерсэн мөртөө бүхний төлөө бие зайлцсан. Ямар ч сонцлог олцсон. Усууд яд. Тэгсэн мөртөө тэдэнд болооч ийдсэд байсан нь байсан. Одоо ингэ сууж байгаа гэж тийм шууд нүрэн дээр чинь ингэ хөөрөө босоод ирч чадна. Ингээд очиод ингэ сууж байгаа тэр бүгдийг хэлээд ингээд зохицуулцаад гараад явчих чадна. Гэхдээ тэрийг нөгөө өөрөө нөгөө тангарахтай, хуйлттай бас бурхны нууц. Тэгээд тэрийг тийм үүсэж хийх. А хийгээд эхлэх юм бол угаасаа тэр бүх хорийн нууц тасалчих нь шүү дээ. Ягаад гэвэл бөөж байсан, энэ юу байсан дээр мөнгө төгрөлтөр захирагдана. Ямар ч ясан байсан эргэл хинч захирагдана. Энэ 5-3 ягаад тэрийг л Чингис хаан мэддэг байсан. Тийм мэддэг байсан учраас тэгээд Чингис хаан манд бол ядцуурын ёга мэдчих хөтөл бүр нөгөө хүнөөс нөгөө хөвгөл ядгуурын бүр мэдээ тэгээ ариун сэтгэлтэй үзэж тэр танин мэдээ танин мэдсэн эрдэмтд нь нөгөөдөлдөө хийлээ а тэтэл бохордод ирэхээр яад юм хэрэг нөгөө суулгах мөлжих мөнгөтэй ухтгаад хэлдэг за чиний эмээр харуулаад энэ хитэн дээр гүц гисүү тэгэл хоёул онцсоо тий нөгөө авсан өгсөн хөвгөл авсан нөхөр бол
хэзээ нэгэн төвөр хатуу хуйланд байна. Одоо энэ төрийн мөнгө гэдэг үүдээ уулна цаад гар жирээд бүх бүх ус өргөө болно шүү дээ. Яг одоо нэг хүн хэдэн төрөн байгаа шүү дээ. Тэр их ингээд цөөгөл амархан шүү дээ. 90 онд одоо яаж яаж болох хайлсан. Одоо бич мэдхгүй одоо арчсаа гэж хэлсэн юм шүү дээ. Тэг 30 нэг шүү дээ. Тэгэл тэгтэл одоо ингээд тэгэхэд яагаад энэ та нар очиод энэ юу гэж ингэхээр цашин яахгүй удирдлагуу яахгүй тэр төрийн үхэн ингээд тэгэхээр та нар төрийн их л мундаг мэддэг усуд гэж бодоод байсан чинь биш энэ одоо өөрсдөөс яйлдад болсон а та нарын ингэж явж байгаа гэсэн тэднээс аврал гоо та нар авралыг өөрсдөө тэдний аврах юм багхгүй би зүгээр өөрийнхөө хэлж байгаа шүү тэгээ одоо зүгээр би хэлсэн ягаад гэвэл би бол өөр хойцоо бодож байгаа би өнөөдөр баг энди өөр хойцоо бодож байна би одоо энэ ерөнхийдөө өөр хойцоо бодож байна энэ өөр хойцоо гэсэн үйл шүү дээ та яах гэж энэ дээ та яах гэж энийг худлаа энэ судалдаа суусан би ч өөр юуны газар ажиллаж байсан. Тэгээд энэ чинь бол одоо усарнаа ингэж. Тэгэхээр хөөх гэж бод өрөж байгаа. Би одоо муу чадхаар байсан. Ягаад тэгэхээр одоо энэ чинь бүр юундаа тулцсан. Одоо яанд энэ аврал яг ингэж бод. Ард түмэн өөрөө гаргадаг юм аа. Энэ чинь үлгэр тусаал үнсэж байна. Тэгэхээр чил ард түмэн өөрөө тэр зарим баатар маатар гэж ингэж гинтгэн хэдэн өдрөөс байдал тэгснээр л очиад ингэж тэгэл ингэж ярьдаг шүү дээ. Тэгээд туйс мөс уншаад ингээд урд одоо энэ гэр дотор ингээд туйс сайжлаад тийм ээ энд цагаа чанаад ингээд яхад бүгд дээр үсэн байна. Энд чи тус гэдэг чинь би чинь золтой үсэн үсэл бос юу яаж үсэн мэддэг байсан гэсэн. Яг анти тайм. Хэрвээ бид нар энэ төр улсыг өөрчлөх гэж байгаа бол үндсэн хуулийн өртөнгөө шууд улсын өмц гэдгийг гаргаж ирээд өмц гэдэг энэ газар нутгийг өмц гэж биш. Энэ газар нутгийг төр хамгаална. Тэр нэг 6-гийн 1-ийн юм дараа авиц тавьж өгөөд тэгээд ингэж явах та тэгээд хуйшиг хуйлтай болсон бахад гадных яах хуйшиг хуйлыг тэр алтан дээд үнний аялалгууд дээр тодорхой бас гаргацсан байдаг тэгэхээр тийм хуйлын бэлэн байна гэж та бас залуучууд манд одоо судлаад тэрийг их ярьж ишлиж бас уншдаг одоо тайлбарладаг ярьдаг бас тэр халуунц ус пэйж хуудсан юм тулах тэр бүтэ залуучууд бахархмаар байна тийм учраас та энэ талар бол нэлээд сайн ярин бид нэр дахиж шинэ үнцэн хуйл одоо гаргах юм уу тий тэг шаардлагагүйгээр алтан дээд үнний аялалгүй одоо чиг шумаа барай явахад Монголын төр маань захин одоо намайг тий чиг сааныхаа сүр хүчит тэр цаг үед эргэн ирэх боломж надад байна гэж би хараад байна л да өрөн боломжтой аа тэгтээ яах вэ одоо суурин ихэнхэн суурин гэргийн шил болчихсон тэгтээ тохируулна тий дэлхийн хүн төрлөختний 7% нь тохирно гэж байгаа шүү тохируулах тэгээ тохируулсан юм байна. Тэгээ нүүдэлчин амьдралын төр байхгүй юу? А тэгэхдээ суурин амьдралд нүүдэлчин амьдралын төр бол 7% зогсно гэж. Гүр одоо би бас тэгж боддог байхгүй юу? Тэгсэн чинь 2-3 хүндэг санал дэвшүүлж ийлээ. Ер нь одоо дэлхийн хүн төрлөختний хууль гэж ингэж яриад байдаг их засгийн хууль бол та ярин хэдэн хувь яаж ийн гэж надаас асууж ийлээ. Тэгэхээр нэг 70 орчим байгаа. 70 орчим суурин иргэншил тохирох байх гэсэн чинь миний юутай таарчин гэж 3-4 хүн ч тэгж ярьж байлаа. Тэгэд ууж идэх нь адилах юм чинь, өмсөж идэх нь адилах юм чинь. А тэрнийг бол одоо яаж өмсөж идэж ууж яаж одоо хоорондын харилцаа яаж харилцах вэ? Энтэр гэдэг чинь бүгд ижилхэн шүү дээ. Тийм учраас одоо хамгийн шилдэг арга нь одоо бидний л арах байхгүй. Тэгээ би за ямар ч төс сал та бид нар одоо сайн гэхдээ энэ хүмүүс ирнийг их ой хүнлэг болж байгаа. Ер нь их сайхан болж байгаа. Би яг баясаж талархаж байгаа. Залуучууд та нар та болоод ч гэсэн би талархаж байгаа. Гэхдээ энэ өөрийнхөө хэмжээнд боллоо шүү дээ. Ингээд энэ чинь бол 7.3 тэрбум билүү. Тэр хүмүүс төрчихсөн шүү дээ. Тийм учраас та нар бас одоо цэгцтэйгээр ярьж сурах хэрэгтэй. Яг үнэ. Тэгээ цэгцтэйгээр оновчтой ярь. Аа. Тэгээд одоо та нар үйл ажиллагаа та нар долуулаа яагаад байхгүй юм? Бид нар ч 7 талаасаа нэг өдрийн дотор цугларсан хүмүүс шүү дээ. Харин тийм шүү дээ. Тэгэхдээ би тэр чи баясаад байдаг байхгүй юу? Тийм учраас бид хамт байна. Харин тийм. Долуулаа хамт явж явах хэрэгтэй. Харин тийм. Бид нар маань ингээд дор дороо нь өөр өөрөөс үнэлт бодлоо өөр өөрөөс бас араа барилуудтай байгаад байгаа байхгүй юу? Тэгээ 7 янз. Тийм. Ямар ч тохиолдолд долуулаа хамт байна. Тийм. Энд чинь бол
эвлэлтэх эвлэлт нь нэгдэх анх гэж бодож байна. Яг яг яг. Тийм учраас бид нарын 7 сарын 15-нд одоо тэр анхны 7 ээжүүдийг манлайлаад энэ Чингисийн төрийг дахин мандуулах энэ үйлсийг цайс үнийхээ дээжийг өргөж өгөө, тийм ээ. Одоо тэр сайн насаа ах маань хэллээ штэ. Үнэхээр нь одоо тэр төрөл байгаа тэр хүмүүсийг би одоо хайрлж байна, амьэрч байна, би муул чатхаа болчлоо гэ. Энэ маш гайхамшигтай. Тийм учраас бид нар ч гэсэн ингэж нэг буур шидэн бариад та нар буу гэж татаж ангах юм ерөөсөө ч хүсэхгүй байгаа. Бид нар зөвхөн оюун санааны л сэргэлт хэрэгтэй. Бид бүгдөө бид чинь өөрөө өөрсдийнхөө аврагч юм биш үү? Бид өөр бид нар чинь 3 сая Чингис юм биш үү? Хин нэгний Чингис санаар өрөмжлөхтэй ерөөсөө биш байгаа байхгүй. Бид нар яах нь вэ? Та сая өрх бүрээс эхэлнэ яг үнэн байгаа баг. Тийм учраас хүн болгонд өөрийгөө маш хариуцлагатай. Би чинь Чингисийн өрх бүрийн өрх амьдарч байгаа хүний бүх хүн. Ирнэ өлгийнхээ үүсгээс тий өрхийн гişүүн болгоно. Ингээд л бүгдээрээ л зориг нэгтэй байх юм бол аяндаа битнэ. Гадна дотноос нөлөөлөл орж ирээд байх ч гомго яг нарийн ярих юм бол биднэр л дөрөсцэн ягаад буутад болохоос биш гаднаас од ингээд түрээд ороод исэн хүмүүс байхгүй шүү дээ. Яг гоо. Тийм учраас ингээд нийт монголчууд та бүгдээ Чингисийн төрийг мандуулах номын хормын та үйл ажиллагаанд тийм ээ 7 сарын 15-нд болох оюунлаг сэргэлтийн энэ үйл ажиллагаанд нийт бүсгүйчүүдийг 7 ээжүүдээ манлайлаад одоо оролцооч гэж урьж ийн оролцохыг бас та бүхэндээ санал болгож гин. Мөн бас Чингисийн төрийг мандуулахыг хүсэж байгаа Чингис судлаалаар одоо маш их олон зүйл хийсэн эрдэмтэн судлаачдж байгаа, хувь хүмүүсж байгаа тэр бүхэн тэр бүгдийг чсэн бас урьж гин. Бид бүгдийн цайс үний өргөлийг тэнгэр хангаад өргөсөн тэр сайхан одоо хангалтгийгэ газар тэнгэрээ баясгаж байгаа үйлд маань даган баясж оролцож тийм ээ. Бас тэр тэнгэрийн хишгийг тийм ээ газар чуулгаж хурааж аваач гэж үнхээр хүсэж байна.